цаашийн харилцааг зөвхөн хөлийг хэлээр тогтчихлаа юм биш тэгээд олон нийтэд зүгээр хоёул алга олон нийтэд цацагдаад Ханаац дөөд явчихараа. Гэтэ яг үзэл хүмүүс баун тэг. манай өө сургалтаа барыг зааж өгөөд гарч ирлээ. Яа өглөө нэмэд. Өглөө нэмэд амьдрал. Өглөө нэмэд. Сайхан амарч басна. Өглөө гэж байна. За өглөө л юм да. Өглөө шүү дээ. 9 цаг өгч. Гэтэ хана ямар байна? Намайг өглөө гүйж өгөхөд гоё бичмээр байна. Чи өглөө тэгээ гүгтэй яа. Би хойно. Чи өглөө гүгтэй тэгээ дагуулаад гарч юмараа да. Бичлэгэн дээр ингээд шал өөдөө. Чи өглөө гүйсэн үү? Хааш би бас гүйсэн шүү. Хоёр Дөрөв гүс. шатсан биз. Тийм биз араас гараад. Хоёр гүс юм. Үгүй ах тэр өглөө жим болж байгаа. Өөм сүүлийн онтой машин төрхөр юм яа тийм. Миний бүрс шүү юм. Амар хориг исэн. Чи ингээд бичлэгийн дундуур ой өсгөө. Хогчин шүү. Дараа тэгээд олон нийтэд цацагдаад над дээр ямар ч амаа авахгүй шүү. Ханаац дөөд явчихараа. Айгу осолтой хүмүүс юм ба. Дуу шууд байхгүй болчих юм ба. За, кофе уучаад сургалт болох газар руу явнаа. За, бид эдийн буусан буудал маань юм байна. За, Өглөө чойч төс. кофе шоп тэгээд үлзээ. Яа, кофе уух гад олон иргэдэг ирсэн. Энэ хажууд л нэг кофе шоп. Мэлбүр. Оо тэр яра. Яг энийг ингээд яваа. Тийм үү. Тийм үү бас. Тийм чи олон байна тийм. За баяртай. Бай бай. Эхнэр хөвгтөө санаад өгөх гэж байна. Шүн ойлаад ширгэлж хонсон. Санаа штэ. Тэ хаа. Шүн ширгэлүүлээ дээ. Чи олимп Тэгсэн чинь ширгэлсэн чинь өсгөөгийн царай гарч ирсэн үстэй. ер нь ийштэй шиг гэр бүлгөө авцсан юм. Байсараа сурч Цуг өсөөр байгаа даа. Та яваад гэмтэн юм санагдаад штэ. Хаан кофе шоп гоё шоп бэ. Зонтх шиг юм та тэрэн дээр очив. За тэгээ би таахтай. Цагийн тасаад өстэй тий. яг юм. Энд амар санахаа тэгж магадгүй тийм. Яг энэ дээр нь гараад Титаник юм бэ. Шил ярьчихсан юм биш. Үгсүгийн би ярьдаг. Бага ажиллах юм биш үү? Усны онгсыг усан завтаа гарцуулах нь ер нь зөв нийцэх үү? Нийт шүү дээ. Нийцнэ үү? Зэвний тухай юм чинь. Зөв л ярьж. Тэ угаад ажил хийх гэсэн. Тэр чи баг бон зөвлөгөөтэй адилхан байдаг юм шүү. Яа, өсгөөтэй. Би өчтөр хэлээ өстэй. Аюу хөвгөлтэй хүн байна гэж. Усны бодол дээр уулзаад нэг хаарсан чинь. Аа рүгжлээ байгаа юм. Өчтөр тэр бичлэгийг хийж авлаа. Тэр яриг хийж авлаа. Баймаа яриа л байгаа шүү дээ. Нэг ярьсан тий. Шууд боолгосон гэдгээ хамаагүй би яадгийг зацуул. Юуны болт вэ? Гурвалжин боолтоор боолгосон гэсэн шүү дээ. Дасраад унтсан байсан чинь нэг мэдээд ухаан орсон чинь ихнэр нь гурвалжин боолтоор араас нь боож исэн гэдэг шүү дээ. Тэгсэн чинь гэсэн шүү дээ. Тэгээ яг үзэл хүмүүс баун тэг гэж. За одоо тэр гэлч. Чи яг яс үзүүл ихнэ авах юм уу? Та ер нь ховцоо лонгплэг гэдэг. Тэгээ. Сүү ховцоо сүүтэй ухаад гизээ. Тэгж яриад байгаа үний өдөр нобби сүү. Аюу сүү. Гэхдээ үний сүү ухаар зүгээр шүү дээ. Дангаар биш ээ. Тэгээ сүүж дотор өөр өөр. Адаа гасаа үед ер нь стим мэлдэг байдаг шүү. За өглөө нэг сайхан болсон. За өнөөдөр ямар төлөв? Таач юм бол ажиллаа шүү. Яа ажиллатай. Чи бас ажиллатай. Чиний сургалт өнөөдөр яг юу орно вэ? Чамд ямар төсөөлөл юм? Нэг л хөөрсөн л дэгдсэн амтнд яваад байгаа чи. Өө хөө. Яг өнөөдөр Гарын авах мамлаад авч авсан үү гэдэг шүү. Хөөе. Яаж тэр гарын авах бол хаа л байгаа юм. мэл ирсэн. Өөрөө бүгд үнд авчиж авсан шүү. Чи юу н орчуулагч болсон юм уу? Бид гурав бол хамтаа суух шүү дээ. Болохгүй дөрүлөө очиж суугаад яаж нэг дүү гарах вэ?
За Эрика бейсболын дээр мэдрэмж ирээ. Мэдрэмж юу? Яг нэг намар шиг тий. Яг намар шиг л байгаад. Энэ нь гоё. Цаг агаар болчихсон. Оройдод жоох хэрүү болж. Монголын намар шиг уушиг. Сүүдэл оргоо тий. Тэгэхээр энэ яг нэг хавар наамартай гоё болтой мөлтэй сахмын хүн шиг. Ааштай. Амиг юм загвар. Тэр гоё болчих шалтгаан. Ирчүүдээ. Тэр гоё. Тэгвэл манай Brisbane чинь тэгээд өдөртөө шинжлэхүүн баг 30 тагаа байгаа гэдэг. Шорт тавчнаас салахгүй. Хамгийн гоё хугацаанд баг шорт тавж болох. Тэр ихтэй аюу амар юм шүү тий. Мөнгөнд хэмжигдэй биш үү? Гэхдээ тэгээд яг ийм хүү газар хийхээр шорт бодоод бас өөрөө байхгүй болох байна. Шорт бодоодоос үлдээ тий. Өнгийн өрсөлөө яваад. Өглөө жим хийхтэй байсан. Яач вэ? Чи яагаад унтчих вэ өглөө? Ари өглөө гүүгээ. Өглөө яагаад аа? Гүүгээ дээ. Тэр бол үсэн чинь. Тэгэхээр бас тамаа үзэж. Эки өглөө хэр удаа ажиллаж юм бэ? Би яг гүүгээд нөгөө Brisbane гүйдэг чинь ягаад гүйтгүй яхсан амар одсон чи тий. Гүүхтэй гэрэл төхөө мөхөө байх байгаа. Тэнгэр нөгөө олон байг явдаг мэддэг болц тий. Тэгээ гүүгээд гэрэл төхөө мөхөө газар тууш яг гоё гүйдсэн. Чи нөгөө гүүж мэдхгүй газар дандаа гэрэл төхөө тулаад. Тэгээд зогсоод тэгээд амраад байсан. Тэгээд янз бүртэй үүдээ цаг гаргаж Биш өглөө чи парк руу орсон гэж байна. аль баг. Уртлын Тэр чинь ер нь дундуур аим 2-3 завтай юм байна. Тэгээд тойроод хүүжрээд ингээд суулаад. Тэгээд ингээ юу муугаа гаргуул аим шорон зам. чамаг ер нь өглөө унтчих хооронд гүүс ингэж худлаа яриад унтчих хооронд чинь бид гурав маш их юм амжууллаа. Бид өглөө зайлсан бүр хийж өглөө. Өглөөгөө цайгаа бэлдлээ. Машиныхаа зогсоолын төлбөрийг сунглаа. Гарч гүүлээ. Сүгэг битэр өглөө жим ороо. Тэгээд гэтэл чи яасан? Стил унцаар уул нь хамгийн тамирчинлаг, хамгийн спортлог, хамгийн их тусах ёстой боломжтой хүн байна. Манай хүн жоохон ядарсан байгаа. Тий. Амралт хүнд бол амралт чухал тий. Бүх талхаар байгаа. Жоо ядралттай байгаа л тий. Болоо тавиад унтчихгаа. Тий яг энэ үе надад 100 талаар тасарч байгаа тий. Нэг хүн жоох яг энэ үедээ гоё хатсан ажилласан шүү. Би тэгтээ ингэж боддог шүү дээ. Хүмрийг бол жоохон тийм стресс тайлтай гоё юм болов. Одоо жишээ нь жоохон ийм сонин үе байдаг шүү дээ. Тэр үедээ шууд зүгөө үрээд яг жим дээр ороод айгу гоё болчихсон шүү дээ. Тэгтээ тэр нэг стресс тайлах тал дээр юу баха. Миний хувьд чи бол яг төмөр үеэд шүү дээ. Би бол яг түүх янз бүрийн бодлого энэ хэрэг их юм болдог шүү дээ. Тэнгүү сайн дуу сонсоод зүгээр л тэгээд зүгээр нэг цаг гарах 30 минут яг цагаас түүхүүд айгу гоё шүү дээ. Өстой юу юм бэ? Юу хүмүүс харсан, бүгдийг нь харсан. А гомос хүмүүс орж өндөр байлээ. Би энэ лесбионыг өдөрс харж байгаа. Яг юм ил юм. Тэг. За тэгвэл ингэ чи ижил үстэй. За ижил үстэй. За эсвэл зүгээр ингэ харилцаа. Ямар ашиг чи яг юм ярих гэж та бодож юм ба. Биш ингээ цаана ингээ эдит яриад байна. Уг ямар ч юм хайх юм уу яриад байна. Дүүд гэдэг ялж. Дүүд. Тэгээ яг гомо тал дээр болно шүү дээ. Чаас угж аваад байна тийм. Угч. Чи яаж хүлэн зөвшөөрдөг гэсэн юм бэ? Ер нь хүлэн зөвшөөрдөг юм. Гэхдээ хоёр эмэгтэй хүн юм шүү дээ. Хоёр эмэгтэй байхаараа зөвшөөрөд хоёр эмэгтэй байхаараа зөвшөөрөд. Харин ойлгохгүй. Яагаад? Ямар ашиг? Чи ашигын юу гэж хараад та заавал бэлэг хэрэгтэй байж байгаа учраас ашигтай байна гэж ойлгоод байна. Тэгээ тэгэхгүй эдгээр юун дээр тогтоод байна. Чи тэгээд хосын харилцааг зөвхөн бэлэг хэрэгтээр тогтдог гэж хэлсэн чи. Тэгээ эдгээр ижлэг үстэй гинэ гайхаж байна. Яг өөр юм шиг байна. Юун дээр чинийхэр юун дээр байж байна? Андээс Бэлэг хэрэгтээр юм уу? Чи одоо хоёулаа энэ биш гэгээд олон нийтэд зүгээр хоёулаа асуулт гэдгийг ойлгож байна. Шо гамбо шиг шараад ирнэ шүү дээ. Гамбош гайгүй тий. Гамбош бол давтлаатай болсон ба тий. ижил гүйсний юун дээр тогтдог вэ гэж бэлэг хэрэгтэн дээр тогтдог гэж хэлж байна. Гоё смарт хэрэгч үүнд ороод ч та. Хоёр эрэгтэй хүнийг хүлээн зөвшөөрдөг. Хоёр эмэгтэй хүнийг хүлээн зөвшөөрдөг. Яагаад гэвэл бэлэг хэрэгтэй байхгүй учраас гэж хэлсэн чи сая. Өө аваа. Харин тэгээ яг тэгэл тийч тэгээ.
4-наас хойш бичээд байсан микас аваагүй шүү дээ. Яа ашиг Ажил яг тэндээ бичээд байгаа даа. Тэгтээ жаа суул багтай. Гайгүй тэр гайгүй. Нэрээ Удаан байвал бас. Арай юу. Өдөр та завгүй шүү таахаа. Та ер нь одоо ямар хүлээлттэй байна? Өнөөдрийн сургалтыг ямар хүлээлттэй байна? Юу болно гэж бодож байна та? Би ихтэй ерөөсөй ойлгохгүй байгаа шүү дээ. Юу гэдэг юм чаа. Яагаад би яг явах хэрэгтэй. Та ер нь төрүүлж дуурсан хөхөөний ам үлдний хүчээр та энэ нэг үнд чинь Мельбурн руу цог явах хүн байна уу өнөөдөр гэсэн чинь. Тэгээ дааш дээ энэ чинь таны тикетийн мөнгийг өгнө шүү дээ. Өгнө шүү дээ. Одоо сэтгэлээрээ өнөөдөр намайг гоё яач. Угаасаа өсгөө өнөөдөр бид гурыг гоё хоолнд оруулна гэсэн шүү дээ. Тийм шүү дээ. Тийм үү? Тий. Харин орой гоё хоолнд оруулна гэсэн шүү дээ. Яг би уусаа даан гэсэн л ихтэй нөгөө нэг тэтгэр ингээл өөр гоё юм зэл явж байгаа юм шиг. Өсгөө одоо нэг хүүхд мөхтэй юм шүү дээ. Харин тийм учраас бид гурав зардал мөнгө өөртөө дагаа явъя. Чи зүгээр сургалтанд ганцаараа суу гэдэг байгаа байхгүй юу? За, хобби гэж танихаар яг юу вэ? Та тэг юу гэж тодорхойлдог вэ? Та өөрөө хоббитой юу? Нэр хобби гэж та юу гэх юм бол? Танихаар одоо хобби гэж юу вэ? Яг тэгэл нэг зүйл хийгээл тэгэл тэрэндээ юм тэрнээсээ кайф аваад одоо стрессээ гаргаал те. Тэрэндээ дуртай тэгээ тэр дуртай юмаа хийгээд өөрөө тэрнээсээ кайф аваад тэгээд стрессээ тайл. Зөндөл хобби шүү дээ. Танд бас ямар хобби? Одоо л минийх юм шүү дээ. Гольф болч те. Гольф ингээд тоглоод байхад танд ямар давуу тал мэдрэгдэж байна? Ер нь тэгээд цаашдаа ер нь тоглоод баймаар санагдаж байна уу? Тоглож шүү дээ. Аг гоё ингээд алхдаг те. Тэгэл хүмүүстэй ингээд юм ярина. Бөгөө зогч байгаа нөгөө техникийн тэгэл ингээд зөндөө бодох юм л та. Тэгээд гольфиг нэр ментал терапи гэдэг юм биш шүү дээ. Мент тэр. Тэгэхээр ер нь бол одоо яг чиний хэлж байгаа гүүгээд ингээд яадаг гэдэг шиг бас адилхан. Чи одоо нөө төмөр өргөөд ингээд яадаг гэдэг шиг адилхан гэсэн нөлөөтэй. Тэр чинь гоё Спорт юм байж магадгүй. Тэг спортоор очиж. яг хөө гольф чи юу юм бэлээ? Үнэтэй спорт биш юм бэлээ. Монгол яг үнэтэй байж магадгүй. Энд чи одоо ингээд манахаас ингээд гараад 20 минут ингээд драйв хийхэд 3-4 гольф хийх байг өнгөрч байгаа замыг бодоход. Тэгээ ингээд тоглож байгаа хүмүүсийн харахаар хүүхдүүд тоглож байна. Эмэгтэйчүүд хөшин залуугууд тоглож байна. Энд болохоор гольфыг Монголтой харьцуулахад илүү юм түгээмэл тоглодог тий. Соёл нь илүү дэлгэрсэн байгаа болохоор үн мөнгө төлбөрөө өгч гэсэн хамтхан боломжтой байгаа. Тэгээ улирлын ч гэсэн байнга тоглох боломжтой. Энгүүт чи тийм тоглоход тийм өртөг өндөртэй юм шүү. Сүхбаахын хувьд болохоор одоо тэр гольфийн цохор хэрэгслийг $400 яг хоо гэдэг айн авсан гэж хэлж байгаа. Second hand ч гэсэн авсан л та. Гэхдээ мэрэгжлийн хүмүүс биш учраас заавал тэгж амар үнэтэй амар чанартай байх бол шаардлага байх. Чи нөгөө нэг хямдхан ч гэсэндээ чанаргүй гэсэн үг шүү. Тийм л дээ. Гольфийн одоо энэ хэрэглэж 16-18 сартууд ингээд шийдэгдэж гарч ирдэг. Тэгээ жигнэсээ нөгөө мөнгөтэй болсод ч юм уу үнээр хоббитой болсод ч ингээд Шин загвараа цаваад. тэгээд баг жил болгон гоож зарлаа. iPhone шиг л 15s Pro гэж явчих юм шүү дээ. Тэгвэл тэрийг ингээд зардаг юм second hand гольфийн хэрэглэлийн дэлгүүрүүд аяг. Тэгээ коллекшн гарлаа гэхээр ч одоо зүгээр нь арай хүнд болохгүй. Яг л стандартаар яваад зүгээр жоохон бариуд жоохон Мэдээж дээр тэгж л Одоо тэгэнгүүт ярина би яг саний дээр нөгөө $400 хэрэгсэл авсан гэдэг дээр ямар point өгөх гээд акцент өгөх гээд нэхэр ийм байгаа байхгүй. Яг гольфын хэрэгслийг $400 авч байгаа. За талбай дээр тоглохоор $20-30 нэг удаатай гэж авч байгаа шүү дээ гэсэн тийм. $400 нэгэд авчих тэрийг баг хэдэн жил чиргэлэх боломжтой болчих жоох. Өөр зарлахгүй. Би нөгөө нэг яагаад зардал нь өндөр биш вэ гэдгийг яг тайлбарлах гэдэг байна. Одоо тэгэнгүүт эртгийн хувьд одоо гүйдэг шүү дээ. Өглөө болгоо гүйдэг юм хоббитой дуртай. Тэгэнгүүт яг эртгийн хувьд одоо ингээд жишээ нь гүүхийн тулд чамд юу хэрэгтэй гэхээр пүүз авах хэрэгтэй ямар ч үс тээ. Айгу хөлдөлтэй гэн болгодгүй байхтайгаа пүүз авах. Тэгээ пүүз авахын тулд дахиад нэг $200 болоо байж таах гэх. Тэгэл нэг шорт пүүз бодол тэгээд бас $200-300 орчих болох гэдэг шүү дээ. Тэгэхээр нэг гольфын аяатай харьцуулах юм бол зөрүүний хувьд бол их тийм амар зардлын хувьд зөрүүтэй биш болчих гээд байгаа байхгүй. баг яг илүү авах. Баг үзэж одоо баг өлөг төвтөргийг сонсчих юм уу? Бас тэлжиж магадгүй. Гэрч баг Уул мос бодоо. Тий. Би нэр энд ирээд ягаад гүүгээд гутлын уул ингээд бүгд нингэрдгийг мэддэггүй байсан бол Монгол машинтэй эсвэл мотоцикл дунд морин өмч тэгээ яваад энд ирээд алхсан ч гутлын ингээд өсгий бүр ингээд нингрээ заяа. Бүр ингээд үсгэрүүгөө бүр орсон шүү. Тэр дааваргаа бүр амар нингэрдэг.
гүйлт бол гой. Би нөгөө юунд тавтаа нэгсэн. Хүүхдээ гүйлт гэсэн шүү дээ. Камер тавтаа. Тэгээ нөгөө нэг машина тавиад тэндээс гүүгээд нэг гүүрнээс нөгөө гүүр рүү гүүгээд аваад буцаад ингээд яг 5 км боллоо. Тэр 5 чугаас ангалтай шүү дээ. 5 болоо. Би 7 хоног 6 хоног мөн болсон. Тэгээд надад л нэг юм гоё айхаар хүн баярлахаар эсвэл нэг тийм мэдвэрч өгдөг. Уруудаа нэг өргөд дагаад ингээд хуух ингээд баг ингээд салж байгаа юм шиг. Ажил нэг багт. Тэгж аим кайфтай юм биш. Би яагаад болцсон бэ гэхээр миний нөгөө юм шилбч нөгөө нэг хүүхд тохтой бэлдээд өвддөг. Тэгээ өвдөд. Яваасаа их дүүгээд байлаасаа. Уурч муудаг. Баяр тэгмээ илцгүүгээд байвал тэгээд одоо ингэ өвдөг юм. Яг илцгүүгээд. Тэгээ нэг жил дээрээ тэгж болсон шүү. Ийм судалгаа хийдэг юм шиг. Гүүгээд ингээд шилб ингээд цохигдож явах тусмаа шилбэний ингээд кальц өндөр болж эхэлчихэд гэнэ ингээд өсөрч байх тусмаа. Тий, ачаал авах тусмаа. Тэгсэн чинь ундаг дугуйнд хүнийх тийм биш гэдэг юм. Ундаг дугуй ч кальц дутагтай явдаг гэж шүү дээ. Яг тэгвэл дөргөлт авахгүй шилбэмэл бод ясан дөргөлт авдаг. Яс ч өөрөө дөргөлт авч иж кальц хөгж авч идэг гэдэг нэ. Түг ярьдаг юм би бас яг сонсч байсан. Ингээд бокс тоглох хүмүүсийн ясмар хамгийн сайн байдаг гэнэ. Бокс тэр юу гэсэн баян ингээд маш авч чичээд Дөргөлт аваад. дээс мэс ингээд өсөж идэг ингээд. Тийм тэнгууд хүүхэд мөгч үсрээл ингээд хүүгээл идэв шүү дээ. Тэр тусмаа ингээд ясмар Яс адалд орж битэлэхгүй байсан юм. гэсэн чи ингэдэг гинэ. Энд чи бүр судалгаа Одоо тэгээ маргаашнаас эхлээд дээс аваад үсрээд унах гэдэг хаа. Бис өөш. ундаг дугуй унцаад тэр нөгөө юун дээр ямар ярьсан дээр ярьсан дээ. бүр судалгаанд гарсан амар ундаг дугуйчин зөө. Найзтай юм өргөж өгөхгүй. Явж гад бороотод явж гад оочоод тэгээ сүүс нэг гоорчдаг байхгүй. Тэгээ шинжилгээ өгсөн чинь кальциум мангард орсон. Тэгээ гайхаад бүх ундаг дугуйчдаас авсан. Бүгдийнх нь кальциум мангард орсон. Тэгээд тэр чинь бүр судалгаа болгоод ингээд тэгээд нөгөө ийм аэробик гэдэг нөхдүүд чинь өсөрдөг. Одоо ингээд юм даа. Тэдрийг яг сар яг кальцийн юуг авч гад сар ингээд зүгээр ингээд өсөргсөн байгаа байхгүй. Тэр кальцийн нөгөө ингээд өндөр болж байгаа. Гарч ирээ. Тэгээ ундаг дугуйчд ер нь ихэнх хувь кальциум мангаар баг. Дээсмэс сайн. Тэгээ дээсмэс бол бүр амар. Тэгээ тэрнээс ч юм бол яс ер нь ингэж дөргиж явах тусмаа өөрсдөө орж өгдөг задарч. Кальци тавьчих. Одоо бочи өөр ингэж ажиллаж явах тусмаа ингэж уурга тач эхэлдэг шүү дээ, тий. Босдор зүгээр үйдгэн уугадаг бол зүгээр бас дөргиж засч ирээ, тий. Бочин ч өөрөө ажиллаж тэр яг хэрэгтэй газар уурга тач эхэлж байгаа шүү дээ, тий. Яг тэртэй л адилхан юм шиг байна. Яг кальц нөгөө яс ч өөрөө ингэж ажиллаж эхлэх хүмүүс тэмлүүгээ кальц тач эхэлдэг байна. Босдор бол өөрөө ингэж актив биш үйжиж уурга уугаад гарч зүгээр бааш хэлээд гарч ихэнх хөвнө. Өөр ингээ булчингаа ажиллаж байгаа чинь нөгөө хэрэгтэй газарлгаа ороод шингээд татчих байгаа байхгүй. Яг тэртэй адилхан бас кальц мэл зуугаад ч юм уу те. Яг яс ажиллаад ирэхээр тэрлүүгээ гэс татчих. Кальцууд юм. Удах. Гэтэ мультиплинер явдаг л да. Ер нь кальц би ууд. Магнезиум бас сайн гэдэг. Тий. Магнезиум бол бас Тэр унтаа ууд юм уу? Яаж хийв? Магнез Магниг бол орой унтахын өмнө. Гэтэ бас цайр бас. Нойр бас. зинк үү? Тэр чинь зинк, мөлтчин зинктэй юм биш үү? Мультиплинер зинк бүх юмний комплекс багаар явж байгаа. Цаанаасаа зигтэй байх огших. Мультич угаасаа мангар өндөр тунгууч гэсэн бүх юм явж идэг шүү дээ бүх эрцүүд. Тэгээ дээрэс нь яг бүр багассан эрцүүдээ шинжилгээгээр ч юм уу хараад эмгэлтээр авч явдаг шүү дээ тэр мөлт дээр нэмээд. Одоо бидний хувьд чинь одоо Монгол ялангуяа Монголд байдаг хүмүүсийн Монголд байхад ч юм уу ингээд витамин л бол заавал те ууж явах хэрэгтэй, тогтмол хэрглэж явах хэрэгтэй нэ тэргээл зүгээр л хэрэгтэй витамин байвал зүгээр баг хэмжин жоргүй шууд уучих хэрэгтэй ч гэдэг юм. Тийм ерөөдөө бодолтой ч юм уу тийм байдаг гэсэн шүү дээ. Одоо тэгэнгүүт сүүлийн үед миний яах анзаараад тэгээд ганц нэг юм дээрээс ингээд хараад ахаар витаминыг яах вэ гэхээр эхний ээлжинд нөгөө эдийн шинжилгээ байлаа өгдөг. Тэгээд тэр шинжилгээнд дээр болохоор яг нөгөө витаминийхаа ямар витамин чинь хангалттай хэмжээнд байна, ямар витамин чинь хангалттай байна гэдгээ шинжилгээ өгж гаргаад тэгээд тэрнийхээ үндсэн дээр А уух уу, С уух уу, Б уух уу, Д уух уу гэдгийг шийдэж явах хэрэгтэй. Тэгэхгүйгээр бид нар чинь баг витамин л бол сайн ингээд шууд тусалцдаг те. Бас хамаагүй бас тэгээд гэж бас болохгүй юм шиг. Тэгээд витамины илүүдл гэж юм байдаг шүү дээ. Витамин чинь юуны Д-гийн дутагдaltaд бол байнгүй. Хүн бол ер нь Д хөрөнгө өндөр авч Д-гийн үед би бол тэгж ойлгодог. Д-гийн үед Монголд амьдарч байгаа тохиолдолд Д-гийн дутагдaltaд угаасаа тогтмол орж байгаа. Угаасаа батаараа нэ. Угаасаа нэгдүгээр тэр чинь нөгөө нэг цаг агарын хувьд үйл мөвөл болоод нарны энерги угаасаа багасаад ирж байгаа учраас нэг л бодлого орчиж байгаа. Дээрээс нь утаацаа, дээрээс нь ингээд нөгөө олон барилга сүүдэр ихтэй байгаа учраас ямар нэгэн байдлаар дэгийн дутагдал бол тогтмол орж байгаа. Тэгэхээр Монголд амьдарч байгаа бол тохиолдолд заавал авч явах хэрэгтэй.
Одоо ингээ бүрийн тогтмол энэ блог нэг гэж байгаа. А тэр подкастаараа юу хийх гэдэг вэ гэхээр ер нь одоо гадаадд ч юм уу эсвэл Австралид амьдарч байгаа хүмүүсийн яг юу мэдэрдэг дотор нь яг юу байдаг гэдэг юмыг гаргаж ирүүлмээр байгаа. Одоо жишээ нь цаанаа л нэг юм байдаг штэ. А тэр нь нөгөө нэг юм Монгол руугаа тэмүүлсэн ч гэдэг юм уу цаанаа л нэг юм байгаад байдаг штэ. Стресс ч юм уу мэдгүй. Яг юу гэж тодорхойлох вэ? Би бас мэдэхгүй л байна л да. Би энэ дээр ингэж байна. Мэдгүй юу ч хийж магадгүй. Тэгэхээр ямар нэгэн тийм байгаад байгаа байхгүй. Хүн болгоны дотор тийм байгаа. Ялангуяа эрэгтэй хүмүүсийн дотор. А дээрэс нь эмэгтэй хүмүүсийн дотор ч тийм байж байгаа. Блогоор болохоор Тэр юмыг гадагшлуулж байгаа байхгүй юу? Чатанд хариу өгсөнгүй өдөр. Яг үндэ бараг 24 цаг багт шүү дээ. Хариу өгдөө тий. Тийм шүү дээ. Яг үндэ юу чатанд хариу өгдөө. Тэр Монгол хүмүүсүүд гайгүй. Аа байгаа үнэ. Гэтэ энэ дэл Яг нэг 24 цаг багтаж ажиллаад амралтын өдөр ингээд айгүй гоё. энэ дэл стресстэй. Яг стресстэй. энэ дэл ер нь бол Австралид стресстэй яагаад вэ? Стресс нь өөр байгаа. Монгол авдаг стресс нэг өөр, энд авдаг стресс нэг өөр л байна. Энд байгаа ингээд 7 хоногийн рент одоо юу гэдэг бүхэн цаг төлөвлөж ингэж бүхэн явдаг болохоор жоох хүн санагддаг надад бол. Үгүй сараар ингээ өвчих нэг амар авчих гэдэг тест. Үгүй ингээд бүхэн 7 хоногоор ингээ цаг нартаа уралж явдаг болохоор нэг авах стресс өөр. Монголд бол тийм Монголд бол бүр өөр шүү дээ нөгөө арай өөр стресс байгаа шүү дээ. Ойчр юу ч гэдэг арай нэг юм нийгэмтэй харилцсан стресс байгаа. Энд болохоор нийгэмтэй харилцсан стресс бага мөртлөө арай авах стресс нь өөр байна. Зүгээр санхүүгийн дарамт гэх юм ч бас аашаа. Гэхдээ санхүүгийн стресс юм шиг. Санхүүгийн энд бол санхүүгийн сахлах болцоо. Тий. Харин тэр ер нь төлөвлөлт. Тэрийг зүгээр Монголд сараар төлөвлөдөг бол энд 7 хоногоор төлөвлөдөг болоод одоо жишээ нь энд сараар цалин буудыг мөрчлөөсөө 7 хоногоор байрны төрөөс өгдөг бол аюу хэцүү болчих. Харин тэгвэл үргэлж байна тийм. А тэгэхээр угаасаа тэр юм чинь нөгөө санаас зохицуулаад 7 хоногоор салтгаа 7 хоногоор төлбөрөө төлөж явах боломжийн нөхцөлийг бүрдүүлээд өгсөн байгаад бид нар өөрсдөө тэрэндээ дасан зохицоод тэрэндээ тааруулж амьдрах болчихж байгаа байхгүй. Гэтэ надад бол 7 хоногоор ингэ явна. Надад бол тэр намар байдаг. Монголд сараар гэдэг байснаас илүү. Нэг сэдвийг ингэж базаад баг гэж дуусгаад нэг сэдвийг базаад баг гэж дуусгах. Тэгээд дундуур нь өөр юм ярьж байгаа. Хүүгж байгаа яар. Болжмор ярьж ирээ. Харах амар эцэж байгаа юм TikTok бүгд нэг хэмжээний мэдээд байгаа сте. Орчин эцэж байгаа сте. Чи тэгвэл хэдэн минут нөөс чинь хэдэн цагийн цаг магаар үзэхгүй шүү дээ. хэдэн минутаар нөөс. Гэтэ тэрийг сте үзэж явснаас бас цагийг харж явсан бол. Хамгийн сүүлд эзээ үзсэн чи. Наач сте. Гоё асуулт юм л та. Сая янз бүрийн орохоор сонирн болж байна. тий секси амьдрал ярихаар бид дөрвийг харах өнцөг дөрвөн өөр болчиход байна. За ингээд дуусгая. Тэгээд эргээд сургалтын газар очиод эргээд уулзцгаая. Юуны юу Таны хүү шим биш. Таны бүгд гэж харсан. Тэгсэн би энийг үзсэн. Харсан. Судалж ирсэн. Судалсан. Жижиг юм байлаа. Жижиг тахта. жижигэл байж таарал та. Ээжээсээ гарахтаа тийм томороо гарч Сайн 2-3 хоногийн өмнө юу яасан бэхгүй юу? Би өглөө гэрээс гараа явчихсан чинь 2 тахта ингээд зам дээр дайрцсан байсан. Яг замын гол дайрцсан байсан. Тэгсэн чинь мангар жижигхэн битэй тахта ингээд нөгөө хоёр хорт ингээд дэгдэлсэн. Тэр зонцгон байсан. Ингэдэг гинэ. Тагтаа чи би тэгэл бүр гайхаад судлаа. Тагтаа чи бүр ингээд том болтол гэрээс гараад. Яг ингээд бүр тагтаа болтол гараад. Тэгээд Яад нийт сурах юм. тэгээд тэр чинь байгалийнхаа цохилтгоогоор тэгээс Тэгээд би бүр гэртээ тренинг хийдэг юм шиг. юм лөө. Гүйдэг замд боо. Хоёрын өдөр загсан явж байгаа нэрээр нэг baby shark болчихсон юм хүн. Тэгээд хоёрын усан сонссон найзхаа. Тэр хоёрын өдөр загсан яваад энэ өөр чимээр гал хамстай. Хоёрын өдөр загсан явж байгаа. Оя тахдаг. Дөрөв үлээ шээ. Энэ хоёр хэл чадахгүй шүү дээ чи. Хоёрын өдөр загсан явж байгаа. Тэгээд манай өөр тэгэл загс макс бариад нөгөө сонир хатаа мартаа нөгөө сичгэр шиг загснууд үүдсэн шүү дээ. Тэр мөрийг бариад baby shark гаргаж ирээ. Тэгээд би ч нөгөө jellyfish-нуудыг орой болохоор ингээд амар гоё харагдсан шүү дээ. Өнгө. загсан юм. Тийм нөгөө jellyfish гэх нөгөө тэмтүүлтэй. Тэгээд тэрийг би ингээд гогдод татахгүй юу? За гогдод татаад тэгс чи манай хувьгээ андаа энийг хараа энэ бараг гарч ирэх нэ гэж далаар унаа. Бүр
таалгаад унцгаа юм чи. Би ч бүр сандраа доош харж байхгүй байж ирсэн. Ингээ гарч ирээд өстой юунаас нь нүүдэн үдгээс татаа гаргаж ирсэн байхгүй юу? Хүн шатруу сэлэх гээд ирсэн. Тэгж мгээ гарч ирсэн. Йоо андаа энэ утас нь орчиж. Веб нь орчиж. Хөл хөрөхгүй биш үү? Хоёр сайн байлаа. Би тэр мэт мэдгүй юм чинь. Тэгээд цуг харанхуй шүн байжснаа. Шүн ч тэгээд далаараа унцж байгаа юм. Эвгүй те. Эвгүй. Тэгээд тэр чинь нөгөө нэг юм далаараа гарцсан юм шууд юм гүүр шиг байгаа штэ. Тэрэн дээрээс цаад ирмэглээрээс л унжна гэдэг чинь бол шууд гүн газар л унцж байгаа гэсэн байхгүй тий. Тэгээд нөгөө нөгөөөөс шарууд чинь найздаа цов үг мөг гэж нөгөө цов өвөр янз бүрийн цовнууд үүдэн штэ. Тэр эдийг авчираад хоёгээд өгöd. Тэгвэл хоёгаа дандаа энэ юу гэнэ үг. Чамаг өмс гинэ гэсэн өвгөө буцаагаад өг. Хоёгээд захын яг айгүй хэцүү яваа сүнжтэй. Чи хэдүүд явлаа? 4-5 явсан. Тэгээд төтөр ингээд яг энд ирээл нөгөө загсанд яваад далаа малаа яа загс яаж бодож мэдгүй. Тэгээ мэдгүй байчингууд тийчээ би ч бас хэлмэд муу байгаа шүү дээ. Тэнгүүд төө чи сургууль сурж байгаараа гэртээ яриг. Юу гэж яах юм гээд яаж барьдгийг нь асуу. Чи яв гэ. Айгүй хэцүү. Тэгээ би намайг яг тэгээд идэв юм уу айгүй хэцүүгээ дээр их нэртэй буу болоод байсан. Наа чи ярин тэгдгий ямар өгөө шийдгүү яадгийг яв асуу гэдэг. Ихнэрээ явуулаа. Үрж яваад. Чи яриг гэдэг. Айгүй хэцүү. Чи бас James Bond-ын зураг авсан газар. Яг James Bond шүү дээ. Би юу? А намайг яриад байгаа. Тэнийг Бодлоо. Тэгээ сагасаар дид нэг чочрж бидэг авдаг шиг юм. Таныг Джеймс Бондтай адилхан байна гэдэг шүү дээ. Чи өдөр болгоноо тэгж ил. Оо яг нэг юм хэлүүлж ирсэн чинь дундуур нь юм байна. Самурай явж байгаа шүү дээ. Намайг James Bond гэдээс Орсон шүү дээ. юу дуртай. Тий. Тэтгэр гарсан Джеймс Бонд. Үзээ. Бид дөрөв сургалтандаа сууж дуусчаад арай гэж дундуур нь гарч ирлээ. Суусан гэжтэй би сургалт заалаа. Тий. Сургалтанд суух гэж ирсэн биш. Манай өө сургалтаа барыг зааж өгөөд гарч ирлээ. Манай орчуулагч орчуулагч ах маань уул нь орчуулах гэж ирсэн чинь өөрөө сургалтанд суугаад ард байгаа нөхөр нь сургалтад ороод тэгэл барыг таарлаа. Ямарсан утгагүй юм боллоо. За хаашаа явж байгаа тахаа? Одоо Лорн гэдэг таун гэх юм бол юу гэх юм бол газар л юм шүү дээ. Лорн болохоор яагаад гоё вэ гэхээр Италич нөгөө нэг ингээд далайн ирэг дээр ингээд хотууд нь ингээд өксөд уулаа ингээд өксөд барьсан байдаг шүү дээ. Тэгээд дээр далаа дэвтэй далаагаа ардсан. Яг тийм юм тосгор шиг юм байсан аахгүй. Миний санаж байгаа. Тэгээд Лорн өнгөрөөд болохоор Ocean Drive гэх яг далайн эргээр ингээд мөшгөрч явдаг замтай. Тэгээд цаашаа хэрвээ бид дамжаад нарандаа амжаад очихоор бол хамгийн сүүлийн очих гэдэг цэг нь юу лээ? 12 апостолс. Тэр нь болохоор амар том хавцалтай тий, хавцалтай том хадтай далайн эрэг байх гэдэг шүү дээ. За ямар ч байсан тэгээд тиймэрхүү маршруттай бидэд ямарсан. Нэгэнд ирснийхээ уул ганц үзэх ёстой ганц нэг газруудынхаа нэгийн ч болтгоо ядаж үзье гэж бодоод хатах гарч байна. Тэгээд тэр 12 апостолс гэдэг газар руугаа очихын тулд бид 3 цаг 40-50 минут ямарсан машинтай явах юм байна. Тэгээд замаараа Лорне гэдэг хот руу орох ёстой болчихж байгаамаа. Тэгээд цаг 20 минутын дараа Лорне дээр эргээд уулзъя. Яа ингэж байгалийн үзэсгэлэнд залбар газарт ирлээ. Далай дээр байдаг юм том хацлууд байна. Тэгээд 12 шиг юм том хад чулуу байдаг юм байна. Бид тэгээд ямар ч хэсэг явсараа байгаа л ирлээ. Уул нь яаж нэг цагийн өмнө ирсэн бол өшөө гоё гэгээд ирсэн юм гоё гоёлаа. Ам үлчлээ лээ.